Манайхан би ёстой өөр дуртай юм заяа. Би ёстой TikTok нээгээд манай найз ингээд надад TikTok нээж өгсөн чи ёстой юу вэ? TikTok нээсэн чи ёстой TikTok дээр нэг хэдэн бичлэг хийсэн чи ёстой устсан. Хурдан ярьсан дуучлаа. Би аймар ууртай байна одоогоор. Яагаад гэвэл миний TikTok-ийн бичлэг ингээ устсан болохоор би уурлаад байгаа байхгүй юу? Намайг битгий ингээд битгий уурлаарай гэж би хэлсэн зөндөө. За, би та нарт одоо танилцуулъя. Одоо би энэ оргил гэдгийг та нарт таних бол хэлээрэй зэ. Байрыг хэлээрэй зэ. Дугаарыг хэлж өгөөрэй бас. Оргил аяр. 73 дугаар сургуулийн 6 D ангийн 206 тоотын 6 D ангийн сурагч Оргил Баяр. И Оргил Баяр. Тэрийг таних хүн байвал би одоо зургийг 50 заяа. Та нарт зургийг тавиад харуулна бас. Тэгээд би одоо хэлнэ. Одоо би та нарт энийг харсан бол биш үү? Гэрийнх нь хаягийг хэлээд өгөөч ээ. Утасны дугаарыг хэлээд өгөөч. Би утасны дугаар, гэрийнх нь хаягийг мэдэхгүй байна. Туслаарай.